17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морин жилийн сар шинийн мэндийг хүргэе. Эрхэм хүндэт таныг Ховд аймгийн Цэцэг сумын Баянгол багийн аймгийн аварга малчин Даваагийн Батбилэг, Ванчингийн Цэвэлмаа нарын Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн алтан хурганы эзэн шагналын цайлганд хүрэлцэн ирэхийг урьж байна. Хүндэтгэлийн цайлга Ховд аймгийн Цэцэг сумын Баянгол багийн Зайсангийн Жавжид болно. Хүндэтгэсэн Батбилэгийн гэр бүл. Харилцах утасны дугаар 98 47 48 47 98 88 78 02. Өвгөдийн өвлөвсөн нутгийн минь уулсан дүнхийж, ус мөрнөн нь мяралзаж, ургамал ногоон найгаж, таван эрдэнэ мал сүрэг минь тал дүүрэн бэлчиж, хөдөлмөр зүтгэлийн үр шим, хүмүүн заяаны минь хувь хишгийг тэгчитгэн дүүргэх болтугай.